얼즈메데링 사임 허티브로 Өдрийн мэнд хүргэе сонсогчдо соён бо нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдөр бид тээврийн хэрэгсэл жолоодох эрх зөрчлийн бүртгэлийн оноо тооцох журмын талаар бол ярилцсанаа. Манай нэвтрүүлэгт цагдаагийн ерөнхий газрын бүртгэл хяналтын төвийн мэрэгжилтэн Цогтаатар оролцож байна. Зочиндоо өдрийн мэнд хүргэе. За энэ өдрийн мэнд хүргэе та бүхэнд. Тэгэхээр тээврийн хэрэгсэл жолоодох эрхтэй хичнээн хүн одоо яг манай улсад байгаа юм бол ер нь яг энэ жолоодох эрх олгох энэ үйл ажиллагааны талаар эхлээд мэдээлэл өргөхөө ямар хууль зохицуулалтын үүрээнд бас явагдаж байна вэ? За та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэж замын хөдөлгөөнд оролцож байгаа нийт жолоочлогчдын тоо бол одоо юм байдаар Монгол улсад бол нэг 1,270,000 жолооч байгаа. Тээврээс жолооддог 3 хүн тутмын маань нэг нь бас яг жолоодох эрхтэй байна гэсэн үг. Аа тийм. Одоогийн бодлоор бол тийм байна. Тэгэхээр жилд бас яг хичнээн хүн яг энэ одоо нөө шинээр жолооч болж гарч байгаа бол энэ жолооч бэлтгэлтэй холбоотой үйл ажиллагаагаас танай бүртгэл хяналтын төвөөс бас зохицуулдаг шүү дээ, тийм ээ. Үйл ажиллагааныхаа талаар та танилцуулаач яг энэ жолооч бэлтгэлтэй холбоотой. За манай бүртгэл хяналтын төв нь бол тэр одоо шинээр жолооч болж байгаа тэрс нийслэлд болж байгаа тэрслийн жолооны курсын шалгалтыг авдаг. Цахим хэлбэрээр замын хөдөлгөөний 4, замын хөдөлгөөний 7, хотын жолоо гэсэн байдлаар одоо жилд бол одоо жишээлбэл дунджаар 100 гаруй мянган жолооч одоо тэрс жолоодох одоо шалгалт өгч байгаа. Шинээр жолооч болж байгаа тийм. Тэгэхээр яг энэ жолооны жолооч бэлтгэх энэ курсуудын талаар та мэдээлэл хүргэж, ер нь яг улсын хэмжээнд хичнээн одоо энэ жолооч бэлтгэх боловсролын төв байгаа юм бол бидний хэлдгээр бол одоо жолооны курс гэж ярьдаг, тийм ээ. Тийм. За нийслэл хотод бол одоогийн байдлаар бол 150 жолооны курс үүдэг. Аймаг нийслэлд болохоор жолооны курс бол 200 гаруй жолооны курс одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Улсын хэмжээнд 300 гаруй жолооны курс ажиллаж байна уу, тийм ээ? Тийм ба. Тэгэхээр өдөрт ер нь яг хичнээн хүн одоо энэ жолооны шалгалтыг өгж байгаа юм бол энэ шалгалтын та процессын талаар нэг мэдээлэл хүргэеч. За цагдаагийн хязгаарын бүртгэл хяналтын төвдөө цахим хэлбэрээр бол одоо замын хөдөлгөөний 4-ийн шалгалтыг өдөрт бол нэг 300-аас 500 бол цахим хэлбэрээр өгдөг. 6-4-гээс одоо жишээлбэл одоо 3-4-ийг нэг өдөрт авахт нь 300-аас 500 ордог. 6-4-ийгээ 2 хуваагаад 7-ног 5 өдрөөр ингээд өглөө 8:30-аас 17 цаг хүртэл замын хөдөлгөөний 4-ийн цахим хэлбэрээр авч байгаа. Энэ маань болохоор нөгөө нэг жолооны курсээ төгссөн шинээр жолооч болж байгаа болох жаа шалгалтаа өгж байгаа хүмүүс үү? А тий, одоо жишээлбэл одоо сургалтын төвдөө одоо сургалтандаа суугаад жолооны курсыг шалгалт өгөх болоод хугацаа нь болоод шалгалтаа хүмүүс нь одоо шалгалтаа өгөх гэж ирж байгаа. Цахимаар авдаг болсон гэж байна. Өдөр 500 хүн гэж байна, тийм ээ. Өмнө нь бас нөгөө нэг аль багчд маань сургалтын төв дээр очиод бичлж авдаг гэсэн. Бас дэвшил гарсан байна. Энэ ажил маань хизээ сэргэжиж эхэлсэн бай. За, манай энэ одоо цахим хэлбэрт 2018 оны 3 сараас эхэлж өрн цахим хэлбэр шилжсэн байгаа. Одоо нөгөө нэг цаасан хэлбэрээр авах болоод татгалзаад одоо цахим хэлбэрээр одоо тухайн хүмүүс маань одоо замын хөдөлгөөний 4-ийн бөглөөд одоо шилжүүл одоо 25 минут 20 асуулт бөглөлөө гэж бодход одоо жишээлбэл тэр хүний хариун тэр дороо гарч ирээд одоо жишээлбэл тэнцсэн үгөө бол шууд мэдчих боломжтой цахим хэлбэрээр. Тийм ба. Цаасан хэлбэрээр авдаг байхад өдөрт ер нь нэчнээ хүн өгдөг байсан ба. Цаасан хэлбэрээр авдаг байхад одоо жишээлбэл ер нь 150-аас 300 жишээлбэл тэгж авдаг байсан. Ялгаа авахгүй одоо
одоо гэх тайлбар. Цахимаар авдаг болсноор гэтээ илүү хоёр дахин бас нэмэгдсэн байна. Тий, арай илүү дэвшилтэт юу яагаад ирсэн. Тий. Аа. Тестийн хувьд тестийн хувьд одоо замын хөдөлгөөний дүрм шинжлэгдсэнтэй холбогдлоо замын хөдөлгөөний дүрм 2018 оны 11 сард шинжлэгдсэнтэй холбогдлоо одоо замын хөдөлгөөний дүрмийн цахим дүрмийн шалгалтыг шинжилсэн югаар авч эхэлж байгаа. Хичнээн тест байх вэ? Замын хөдөлгөөний хууль дүрмээр бол одоо 20 тест байгаа. Тий, 20 тестийг бүглөөд тэр хүн тухайн мэдлэгээ одоо шалгуулна л гэсэн үг. Цахим шалгалтыг заавалчгүй одоо шинээр жолооч болж байгаа хүмүүс хөө эсвэл нөгөө жолооны эрхээ хасуулсан дахиж одоо нөгөө эрхээ сэргийлэх гэж байгаа хүмүүс асах хөө. За энэ дээр бол одоо цахим шалгалтыг бол зөвхөн шинээр жолооч болж байгаа буюу ангил дэвшүүлэх, ангил ахиулах жолооны шалгалт өгөх хүмүүс өгж байгаа. Одоо жишээлбэл эрх асуулсан шалгалтыг бол хууль зүйн сайдын нэг 2018 оны 7 сарын 16-ны тушаалаар журам батлагдсан байгаа. Жолооны эрх сэргийх шалгалт нь бол тэр шалгалтгүй сургалтаар одоо энэ нь бол одоо сургалтын сууснаар одоо тэр хүний тухайн хүний эрх нь одоо сэргэгдэж үнэлгээ захиалгах хэлбэрт орсон байгаа. 15 одоо жишээлбэл энэ тушаал нь гарсан тодорхойлоод хууль зүйн сайдын 15 оны А 186-д тушаал бол одоо хүчингү үлсэн байна. Одоо жишээлбэл одоо согтуугаар тэрвис жолоодох ч юм уу урс ус сүрсэн гих мэт жишээний энэ одоо зөрчлүүд төр их сэргийх одоо онооны ч юм уу тэр шалгалт бол одоо авахдахгүй болсон. Сургалтаар энэ нь одоо шийдэгдэх болсон. Журам батлагдсанаар. Жилд нэг 100 гаруй хүн шинээр жолооч болоод үнэмлэх авж байна тийм ээ. За энэ бүгдийг бол танахаас сэвэлж өгдөг баах. Үүн дээрээс нэмэлтээр нөгөө үнэлгээ хайсан бас нөгөө эрхээ асуулсан хүмүүс дахиад шинээр хэвлүүлж авдаг тийм ээ. Ер нь нэг хичнээ хүнд жилд нэг үнэлгээ хэвлэж өгч байна. За жишээлбэл одоо жилд дунджаар бол ерөөсөд тоо үзүүлэлт нь бол тэр ийм л бол да. Одоо жишээлбэл 18 оны эхний нэг 5 сарын байдлаар бол одоо зам хөдлөлийн шалгалтанд орсон 9461 байгаа. Аа, зам хөдлөлийн шалгалтанд тэмцсэн 3214. Аа, энэс цогтуугаар тэрвис жолоодсон шалгалтаа тэмцсэн 8836 гэдэг ингээд нийт бол нэг өнлөг шинээр хэвлэгдэх өргөцсөн аягдсантайгаар нийлээд бол нэг нийт дүнгээр бол юусэн нэг Монгол улсад бол нэг 100,000 жолооны үйл хөдлөлт шинээр хэвлэгдэж байгаа. Дэлхийн хин шинэ жолооч юм тийм ээ? Тийм шинэ жолооч үүтэй. Жилийн жилд бас нэг яригддгийг штэ жолооны өмлөхний бэлтэц дууссан. Намар болохоор ингээ хэвлэхэ болж тэ төр өмлөх өгдөг тийм ээ? Энэ жил бас одоон гартал бас хэвлээгүй байна л гэсэн. Энэ талаар та нэг мэдээлэл өргөөч. Яг хизэнээс хэвлэж эхлэх юм бол. За одоогийн байдлаар жолооны өмлөхний бэлтэц бол 18 оны 12 сарын байдлаар энэ бол дууссан байгаа. Одоо энэ бэлтэц бол ерөөсөө одоо он гараад эхний үйлрэлт бол багтаад ямар ч хэлсэн захиалгын эхлээд явчих юм. Бэлтэц нь бол. Хичнээн хүний өмлөх одоо хөвлж өгөхөл бас нэлээд хураагдсан байгаах тийм ээ. Тэгээ одоогийн байдлаар бол нэг шинээр жолооч болсон буюу нөгөө үнэлхээ гээгдүүлсэн оноогоо сэргийх эрх дуусгалсан хүмүүсийн үнэлэх бол одоо үгийн байдлаар түр үнэлэх бол хэвлэгдэж явж байгаа 3 сарын байдлаар. Намар төр үнэлэх авсан хүмүүсийн одоо нэг 3 сарын хугацаанд дуусчлаа гэсэн. Тэгэхээр дахиж ер нь нэмж хэвлж өгдөг юм болоо эсвэл тэр үнэлгээрээ яваад иж болдго юм болоо? За яг одоогийн байдлаар үнэлэхний бэлтэц ирсэн тохиолдолд бол үнэлэх нь бол хэвлээд гаргаад ямарсан эхний үйлрэлтэд багтаагаад хэвлэлчих баг. Хэрвээ бэлтэц ирээгүй тохиолдолд бол ямар ч юусэн төр үнэлэхний сунгах байдлаар тэгэд шийдэд явчихна. Банкнд мөнгө тушаагаад дахиж хэвлүүлж авах уу эсвэл тэндээ очиж солиулаад хүчинтэй болгоо авчих уу? Нэг тушаацсан, нэг тушаацсан тохиолдолд ахиж бол мөнгө төр тушаахгүй. Тэр төр үнэлгээ барьж очиод бүртгүүлэх хяналтын төвдөр очиод нэг цаг үйлчлэн дээр очиод үнэлгээ бол одоо хугацааг нь сунгуулах байдлаар тэгж л. Орон нутгийн жолооч нар маань яах вэ? Орон нутгийн жолооч нар бол тэр тухайн нөгөө нэг замын цагдаагийнхаа засаг дээр очиод хайж өгдүүлсэн
үнэлэх юм уу? Тэр захиалга бол тэндээгүй болчихно. Тэгэхээр өдөрт нэг 500-аас 600 хүн цахимаар шалгалт өгдөгөө гэж шинээр жолооч авсан хүмүүс тий. Ер нь хэдэн хувь нь яг эхнийхээ оролцоогоор тэнцдэг бол. За одоо жишээлбэл өчигдрийн байдлаар бол шинээр жолооч болох шалгалтанд 570 хүн захиалагдсанаас 350 орсноос тэрнээс нь 105 бол одоо зам хөдөлгөөний дүрмийн шалгалтанда тэнцсэн байна. 105 нь уу? 570-аас 305 шалгалтанд орж байгаа. Аа за. Одоо эн чинь жишээлбэл одоо зам хөдөлгөөний хууль дүрмийн шалгалт өгөхөд 3-4-өөс одоо жишээлбэл нэрс орж ирээд нийт нэрсийнхаа тоо нь захиалгаанд өгсөн ба шүү. А тэрнийхээ тэрнээс нь 350 орсноос 105 нь одоо зам хөдөлгөөний дүрмийн шалгалтанд тэнцсэн байна. Үүнээс бас энэ жолооны курсуудын чанарыг бас харж болохоор байна тийм ээ. Бас нөгөө шалгалт өгж байгаа хүмүүсийн хувийн бэлтгэлийг бас ажиллаж болохоор байна. Үүн дээр та ямар хариулт хэлэх вэ? Ер нь яг энэ шалгалт өгж байгаа хүмүүс маань хэр замын хөдөлгөөний дүрмийн мэдлэгтэй орж ирдгийг бол шалгалтанд орохдоо. За одоо цахимаар авсантай холбогдлоо ер нь замын хөдөлгөөний дүрмийн шалгалтын мэдлэг ур чадвар бол ер нь гай сайжирсан байгаа. Ер нь бол тийм байна. За манай шууд нэвтрүүлэг 3052 дугаарыг утсан дээр сэдвийн үрэнд асуулт бол ахвална. Та холбогдсон байна уу? Сайн байна уу? Та холбогдсон байна. Хаанаас хэн холбогдож байна? Аа, Баянзүрхээс. Баянзүрхээс Батэрхнээ. За та асуултаа асуугаа. Энэ курсууд энэ сургуулийн цоно чанарын үнэлгээ өгч яаж болсон нэ? Юу гэж өгч байгаа юм энэ курсууд? Энэ ур чадвар дээр их юм уу? Аа. Онол дээрээ сайн мөртлөө энэ юу захимаар авдаг чинь? Энэ ур чадвар дээр юм уу техник мэдлэгтэй? Энийг нь одоо яаж чанарч болох юм? Энэ талаар бас нэг өөр үнэлгээний юм орж байгаа юм. Чадрас. Та нэмж асуулт асуух уу? Аа бол. За баярлалаа. За баярлалаа. Энэ хүний асуултанд яамсан хариулъя. Баянзүрх төрөгийн. За энэ жолооны курсын сургалттай холбогдуулаад одоо жишээлбэл одоо энэ курсуудыг одоо адистачилж байгаа. А жилд нэг удаа. А өнгөрсөн онд 2018 оны 4 сар 23-нд хөтөлбөрийн сайдын нийгэм хөтөлбөрийн сайд, хуульчин сайдын тушаалаар адистачил явагдсан байгаа. Энэнгээр одоо жишээлбэл жолооны курсуудын чанарын тухай яригдаж, а энэ дээр юм үнэлгээ баал бол тавигдаж явж байгаа. А жишээлбэл одоо энэ жил ихэд жил болгон жилд нэг удаа жишээлбэл курсууд жолооны курсд адистачил өгч байгаа. Энэ үнэлгээг ямар жамаар яаж хийж байгаа юм бол одоо жишээлбэл жолооны курсд суралцсан хүмүүсийн одоо нөгөө шалгалт өгөөд илүү өндөр оноо авах юм бол тэрнгүүрэн дүгнэдэг юм болоо яаж дүгнэж байгаа юм бол. За тэрийг одоо жишээлбэл одоо хамтарсан ажлын хэсэг гараад тэр үнэлгээ баалын тавьж байгаа. Жишээлбэл одоо цагдаагийн газраас үртгэл хяналтын төвөөс ихэд манаас нэг алба хаагч механик инженерийн сургуулиас нэг алба хаагч ингээд нийгмийн хөдөлмөрийн явнаас нэг гээд ингээд 3 хүнтэй ажлын хэсэг гарч одоо хамтарсан шалгалт яваад адистачил өгч байгаа. Тэгээд тэрэн дээр одоо жишээлбэл тэр курсыг тэнцэх өгөөг нь үнэлгээ баалын дүгнээд явчих. Би англид суралцж байгаа суралцагч ер нь тухайн жолооны курсэд яг хэд хоног суралцж байгаа вэ? Яг тоо хэмжээ тогтоосон уу шинэ журмаар? За, би англиний жолооны курс бол тэр одоо юм байдлаар 14-өөс 2 сарын хугацаанд одоо жолооны курсд бэлтгэгдэж байгаа. Шинжсэн журмаар. Тэгэхээр одоо жолооч болъё гэж бодсон хүн байх юм бол 14-өөс 60 хоногийн хугацаанд өөрөө сонгоно гэсэн үг үү? Би нэг 2 сар суралцчихээ шалгалтаа өгнө үү? Эсвэл 14 хоног суралцаа шалгалтаа өгөө чи ийм сонголтоо олсон байх тийм үү хугацааны хувьд? Тийм байна. Энийн давуу тал нь яг юу юм бол? За давуу тал нь гэвэл одоо жишээлбэл одоо цахим хэлбэр шилжсэнтэй холбогдлоо одоо цахим хэлбэрээр үндсэндээ интернет орчин одоогийн сүүлийн үед одоо интернет орчин цахим хэлбэр шилжсэнтэй холбогдлоо энэ шалгалтыг одоо цахимаар бөглөөд цаасан хэлбэрийг бөглөхөөс татгалзаа цахим хэлбэр шилжсэнтэй холбогдлоо ер нь жолооны курсын шалгалт ур чадварыг сайжруулах тал дээр л ер нь төлөвөө ажиллаж байгаа да. Замын хөдөлгөөний дүрмээ би өөрөө хангалттай мэдж байна гэх юм бол тухайн жолооны курсэд 14 хоног суралцаад шалгалтаа өгч болох нэ. Болно.
За, сонсогч та бүхний асуултыг бид 30 50 22 дугаарыг утасаар хүлээж авах байна уу? Та холбогдсон байна. Хаанаас хэн холбогдож байна? Аа, энэ нь. За, та асуултаа асуурай. Энэ миний 6 сарын 10-нд дуусгах гэж хугацаа. 19 оны тийм ээ? Тий. Тэрийг заавал шалгаж өгөх үү? Өөр нөгөө нэгцүү зэрэг дээр очиад. 10 жилийн хугацаа тийм үү? Өчнөдөө хугацаа. Тийм баха. Миний хувьд энэ 19 оны 6 сарын 10-нд дуусна. За, ойлголоо таны асуултыг. Та хариултаа хүлээ авчаасаа сонсоорой. За, саяны сонсогчийн хувьд жолооны үнэлэхний хугацаа нь 19 оны 6 сарын 10-нд дууснаа. Дахин шинээр ах уу, сунгах уу гэж асууж байна. За, одоо жишээл энэ иргэний хувьд бол одоо жолооны үнэлэх одоо 10 жилээр сунгагдж байгаа. Жишээлбэл 19 оны 6 сард дуусж байгаа хугацаа дуусж байгаа үнэлэх болохоор бүртгэл хяналтын төв нэг цонхны үйлчлэгчид нар очоод жолооны үнэлэхээ 12,504 тушаагаад тэгээд үнэлэхээ солилцсон гэсэн үг. Шалгалт өгөхгүй. Байна уу? Та холбогдсон байна. Хаанаас хэн холбогдож байна? Овис холбогдож байна. За, та асуултаа асуураа. Юуны асуулт яах гэж байна? Одоо жанааны ирэх асуусан хүний юу аюу байгаа гэж байна. Эсвэл сэргийлгээд яриад байна. За, та асуу асуу. Тэгээ нөгөө шалгалт өгөхгүйгээр нөгөө шууд сургалтанда суугаад эхээ сэргээл нэгэд яа гэвэл тэр хизэнээс хэрэгжиж байгаа юм тэрийг асуух гэсэн. За, эхээ асуусан бол одоо шалгалтанд хамагдахгүй сургалтанда суугаад өмнөлгөө авах боломжтой юу гэж байна тийм ээ? За, энэ цаас юм байна тийм ээ. Энэ хууль зүйн дотоод зэргийн сайдын 18 оны 7 сарын 16-ны зурм бодлого тухай энэ тушаалаар юм жолооны курсын нөгөө нэг эрх зэргийн шалгалт бол одоо шалгалтгүй сургалтанд суухаар суугаад одоо жишээл энэ иргэн бол одоо сургалтандаа суугаад эрхээ сэргийлгэж болж байна. Эрхэн сэргийлэгдэн гэсэн үг. Аа. Тодорхой шинжилгээ нь ажиллагаа нь яг яаж явах вэ та тайлбарлаач. Одоо жишээлбэл эрхээ асуусан иргэн бол одоо түүц машинаас эрх асгцсан лавлгаагаа аваад эрүүл мэндийн үзлэгтээ хамрагдаад тэгээд тухайн орон нутгийн дүүргийнхаа харьяа дүүргийнхаа сургалтын төв дээр очиж суугаад сургалтанд суусан үндсэн дээр тухайн иргэний одоо жишээлбэл эрх нь бол сэргэгдэж байгаа. Сургалтын хугацаа? Сургалтын хугацааны хувьд бол 6 цагийн хугацаатай сургалт явагдаж байгаа. Нэг удаагийн сургалт. Тийм, нэг удаагийн сургалтаар. Тэгэд энэ жишээлбэл тухайн иргэний бол одоо эрх нь сэргэгдэж байгаа гэсэн. Сургалтандаа суугаад тухайн сургалтын газараас хууц авч ийж цагдаагийн нөгөө замын цагдаатай авчих уу? Тухайн сургалт явуулж байгаа төрийн бүс байгуулга нь манай байгуулга руу авчиж бүчүүрнтийн бүрдүүлтийн бүрдүүлээд өгөх юм. Тэгээд үндсэндээ тэр хүний эрхэн сэргэдэж байна гэсэн. Дараагийн сонсогч аавь пано. Пано. Сайн байна уу? Та холбогдсон байна. Хаанаас хэн холбогдож байна? За. За та. За, утасны сүлжээ унаад ах шиг байна. Та салгачаа дахиад иргэн холбогдоорой. Бид та бүхний одоо асуултыг 30 50 22 дугаарыг утсан дээр хүлэн авах болно. Тэгэхээр шаттай за дараагийн сонсогч аав байна уу? Байна уу? Хаа сайн байна уу? Баянжирхээс сүрэн гэдэг хүн байна. За та асуултаа асуу. Ам хэлж байгаа юу? Гадаад дочод ирсэн хүн байна маа. 2003 оны. За та хариултаа хүлэн авахчаасаа сонсоорой. За байна. За энэ тухайн иргэн бол зам жолоочийн шар үнэлэх бол одоо жишээлбэл бүртгэл хяналтын төв дээр мөн адилхан одоо шар үнэлэхээр барьж очиод 12,500 төгрөг тушаасан капитанцтайгаа очиод одоо үнэлэхээ цахилаа солилцуулж болж байна. Ямар нэг юм харьяа таргалцахгүй сольж байгаа. Дараагийн сонсогч аав байна уу? Та холбогдсон байна. Дараа яриа. Байна уу? Тэгэхээр одоо жолооны үнэлэхний хугацаа нь дууссан тохиолдолд ямар хариуцлага хууль хариуцлага хүлээлгдэг юм бол?
Чалуун нэрлэх хугацаанд дууссан тохиолдолд одоогийн байдлаар бол хариуцлага тооцохгүй байгаа. Ямар ч байсан үнэлгээний хугацаа дууссан гэдэг нь тухайн жолоочд анхааруулж хэлээд, жишээлбэл одоо манай бүртгэлийн хэлтийн төв дээр очиод үнэлгээнийхээ хугацаа дууссан жолооч нь очиод үнэлгээ солилцож байгаа. Тэгвэл 10 жилийн хугацаатай болгож байгаа үнэлгээ. Тэчнэн жолооч одоо үнэлгээний хугацаа дууссан байна. Энэ хүмүүс одоо ингээд солиулаагүй байна гэдэг тоо мэдээллийн сан танад үүсдэг үү? Мэдээллийн санд бол одоо байгаа. Тэр тоон үзүүлэлт нь бол одоо жишээлбэл гарцсан байгаа тэр тоон үзүүлэлт нь. За сонсогч та бүхэнд би тань өнөөдөр тээврийн хэрэгсэл жолоотох ирэх зөрчлийн бүртгэлийн оноо тооцох журмын талаараас мэдээлэл хүргэх болно. Дараагийн сонсогч аав байна уу? Аа, нөгөө жолооны оноо хасгацаад байгаа. За. Асуух ямар зургаар үсээ авч юм одоо ухаан 10 оноо ч дуусчих гээд байгаа байхгүй юу? Таны 10 оноо дууссан уу зөрчлийн бүртгэлийн? Би 2 оноо цолондод байна л та. За, таны асуултыг ойлголоо. За. За, жолоочийн зөрчлийн бүртгэлийн оноо дууссан тохиолдолд одоо хэрхэн эрхээ сэргээх вэ? Үнэлгээ авах уу гэж асууж байна, тийм ээ? За, энэ бол одоо яг мөн тухайд юутай адилхан л та. Одоо жишээлбэл одоо тухайн иргэн бол одоо оноо дууссан гэдэг 2 оноо үлдсэн гэдэг байна. Жишээлбэл одоо энэ нь бол одоо ерөөсөө тухайн дүүргийнхээ одоо сургалтын төв дээр очиж сургалтандаа сууснаар жишээлбэл одоо тухайн иргэний оноо бол одоо сэргэгдэж байгаа. Миний оноо 2 оноо болцсон байна. Би одоо эргээд 10 оноотойгоо болмоор байна гэвэл тухайн иргэн бол одоо тухайн харьяа дүүргийнхээ сургалтын төв дээр сургалтанд суугаад оноо нь бол одоо сэргэгдэж байгаа. 2 оноотой үлдсэн ч гэсэн эргээ 10 оноо болох боломж байна уу? Заавал дууссан хойно нь. Заавал дууссан ихгүйгээр сургалтын төв дээр очиж сургалтанд сууснаар одоо тухайн иргэн бол одоо оноогоо сэргийх боломжтой. Жолоочийн зөрчлийн бүртгэлийн оноо ер нь хэрхэн тооцдог талаар та мэдээлэл хүргээч. Ямар зөрчил гаргавал одоо 5 оноо, ямар зөрчил төр 1 оноо хасдаг гэдэг юм. Энэ талаар та мэдээлэл хүргэх үү? За, жишээлбэл одоо жолооч тухайн жолооч одоо согтуугаар тэрэс жолоод бол одоо 5 оноо, зам тэрэс толгогдсон бол 5 оноо гэдэг. Хамгаалах ус цүгүүгүү бол замын хөдөлгөөний дүрм зөрчиж хөдөлгөөнд оролцсон бол одоо жишээлбэл 1-ээс 3 оноо гэдэг ингээд хасагдаж явж байгаа. Оноо тооцох журмаараа. Жолооч нар маань ер нь хэр энэ зөрчлийн оноогоо хяндаг бол одоо ингээд замын цагдаа зогсооход өө миний оноо дууссан байна гэдэг мэдэхгүй байх тохиолдолос нэлээд гардаг бах тийм ээ. Тухайн үед нь одоо иргэнд бол одоо ер нь тэрэсч жолоож байгаа жолоочд бол анхааруулж хилдэг байгаа. Та одоо замын хөдөлгөөний ийм зөрчлийг гаргалаа. Танаас одоо тэгж оноо хасагдлаа шүү гэдэг нь бол өөрт нь хэлж байгаа. Тухайн иргэн бол одоо жишээлбэл оноогоо интернет орчинд ороод шалгаад үзчих боломжтой. Ямар хаягаар шалгах вэ? Торгуулцыг юмэн рүү ороод шалгахад бол оноо гараад ирнэ дээ. Өсөлтийн оноо. Тэгэхээр эрхээ асуусан жолоочийн эрх одоо за сонсогч авъя байна уу? Та холбогдсон байна. Хаанаас нь холбогдож байна? Аа за хаан уу дүрэг Батхойг гэж юм байна. За та асуултаа асуугаарай. За энэ осол аваар болсон тохиолдолд одоо хогссон хогроосоо одоо хоёр этгээд хоёулангийн зөрчлийн оноо хасаад торгоод 100 мянга торгоод байна гэсэн юм баримт юм мэдээ баримт ингээд юм чинь сошиал дээр ялангуяа их явах юм. Энэ үний юм уу? Үнэн бол одоо ингээд тохирсон одоо мөрөөрөө явж байгаа ингээд машин тэрэг ямар гүйлээ тохирсон үнийг яагаад ингэж торгож 100 мянга торгож зөрчлийн оноо хасаж байгаа юм бэ? Энэ талаар нэг үнэн нь бодлоо үнэн бол яагаад гэдэг үндслэл нэг сайн хэлээд өгч. За та хариултаа хүлээ авчаасаа сонсоорой. За. За тухайн зам тэрээс толбогдсон жолоочийн буруутай үйлдэл зам тэрээс толбогдсон буруутай жолоочдтой нь бол одоо 100 мянган төгрөгөөр торгож 5 оноо хасж байгаа. А өөр бусдаар бол ерөөсө хоёулангийн торгосон арга хэмжээ авсан юм бол байхгүй байгаа. Хэрэг толбогдсон ч гэсэн бурууг үх юм бол оноо хасах үндслэл бол байхгүй. Үндслэл бол байхгүй. Замын хөдөлгөөний дүрм зөрчил зам тэр ус гаргасан буруутай жолооч төр л торгуулийн арга хэмжээ авдаж оноо нь хасагдчих. Тухайн жолоочд бол ер нь арга хэмжээ авгаж байгаа гэдгийг нь бол ерөөсөн хэлж байгаа. Манай альбагч бол. Бурууг байтал оноо хасагдсан тохиолдолд таа нь хандах уу? Яаж оноогоо сэргээлэх үү хасагдсан оноогоо? За тухайн оноо одоо жишээлбэл өөрөөс нь хасагдсан байгааг жолооч мэдж байгаа нөхцөл бол замын цагдаагийн албаны одоо албан дээр очиод тэрийгэ шүлгүүж үзээд
ингээд замын хөдөлгөөний дүрм зөрчихөө байхад оноо хасагдсан байна гэдгийг замын цагдаг албаны хош эрдэнчин хүмүүстэй уулзаад асуудал шийдвэрлэв. Дараагийн сонсогч аав. Замын нөт холбогдсон байна. Замын өдриймэнд. Өдриймэнд танаас яа холбогдож байна? Төлөнг байгаад өдөнгөд бас болоод хайлтсан гэдэг хүн байна. За та асуулт асуугаарай. Одоо жодон нэг төрний хэлэхгүй одоо ярьж байгаа байхгүй. Тэгээд одоо нэг зинхэнэ хэлж гарах юм байна. Тэрийг асууж өгөөч. За ойлголоо тань асуултаа. За баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлгийн хинээсэн та дахиад нэг талтад хэлэх үү? Үнэлэх яг хизэнээс хөвлөгдөж эхлэх вэ гэсэн энэ маш олон сонсогч асса хүлээж авах тийм. За одоо энэ ямарсан ихний үлрэлттэй багтаагаад болоод ямарсан юм үнэлэх бол хөвлөгчих байх гэж бодож байгаа. Тэг ямарсан хөвлөгдөн эхний одоо нэгдүгээр үлрэлттэй багтаад. Дараагийн сонсогч авъя байна уу? Байна байна. Сайн байна уу? Та холбогдсон байна. Хаанаас хэн холбогдож байна? Сайн байна. Тавгай байна. За та асуултаа асуугаарай. Миний одоо хоёр жолоос мөргөлдөө өсөрмөстэй нэг нь буруугүй. Нөгөө нь буруусан байдаг. Энд дээр одоо зөвхөн оноо өнөөсөр 100 мянган торгуулсан буруугүй нэг нэг туу. За нэг үл зүйлүүд бодлын зүйлүүд зөвсөл гаргалаа. За энэ зөвсөл гаргасан үнийг торгоод дээрээс нь бас оноог нь хасан давхар байдаг юм уу? Ямар хинтээсээ арга хэмжээ авах гэдэг юм бэ? За ойлголоо. Та хариултаа хүлээ авчихсаа сонсоорой. Торгуулийн арга хэмжээ авсан байхад давхар оноо хасдаг юм уу гэсэн байна тийм ээ? Зам хөдөлгөөний дүрм зөрчсөн тохиолдол жолоочийн бүртгэлийн оноо бол тооцож румын юугаар болоод хасагдчихж байгаа. Тодорхой нэг хэсэг залтууд дээр бол жолоочийн бүртгэлийн оноо бол хасагдчихж байгаа. Тэр нь ямар ямар залтууд юм бол? За тэр нь ямар ч үсэн жолооч зам хөдөлгөөний аль байдлын талууд бол хууль тогтсон дүрм журам зөрчсөн тохиолдол 1-5 оноо хасагдчихж байгаа. Хамгаалах ус зүг өгөх тохиолдол одоо 2 оноо хасагдах гэх жишээ нь ингээд нэг заалтуудтай байгаа. Нийт бол нэг 17 зөрчил дээр нэг зөрч жолоочин бүртгэлийн оноо бол хасагдчихж байгаа. 1-5 оноо. Хамгийн дээд тал нь 5 оноо хасагдсан тийм ээ. За дараагийн сонсогч авъя байна уу? Нөө Самэно та холбогдсон байна. Энэ ямар тохиолдолд цахим салгалт авна гэдэг ямар тохиолдолд зөвөр сургалтанд яваад их юм юу ан гэдэг нэг сэргийлцэн гэдэг байгаа бол тэрийг нэг сайн ойлгохгүй лээ. За таны асуултыг ойлголоо. Та хариултаа хүлээ авчихсан. Түүнээс гадна пүрүүс машины нэг буруу гэрлийг зөв тусгалтаа болгоно гэдэг нэг тэр нь хаана гэрлийн тэг зөв тусгалтаа болгож өгч байгаа бол манай хүүхэд нэг машин унд байдаг. За ойлголоо. За их сэргийх талбайтай хоёр янзын ойлголт байна. Тийм байна. Энэ цахим шалгалтыг болохоор шинээр жолооч болж байгаа буюу ангил ахиулж байгаа жолоочос бол иргэдээс цахим шалгалтаар авж байгаа. Жишээлбэл эрхээ хасуулсан жолоочт бол сургалтын төвдөр дүүргийнхээ сургалтын төвдөрөөс сургалтанд сууснаар бол одоо шийдэл одоо тэр тухайн иргэний эрхэн сэргэдэж байгаа. Дүүргийнхээ сургалтын төв хэр бас тусдаа сургалтын төв байна уу? Эсвэл нөө жолооны курсуудыг хэлж гэнэ үү? Эрх хасагдсан юу нь бол дүүргийн сургалтын төвд эрхээ сэргийлэх гэж байгаа жолооч нар. За. За төрөөний сонсогч бас давхар нөгөө торгуул торгочод та оноо хасаад байна гэсэн тийм ээ. Яг энэ дээр та нэг тайлбар өргөж. Замын хөдөлгөөний аюул байдлын тухай 8-р зүйлийн 8-3 дахь хэсгийг үндсэн нэг журам батлагдсан байгаа. Агдаг үнхий газрын оноо тооцох журам. Энэтэй холбогдлоо замын жолооч жолчлын онооны дээд хэмжээ нь 10 байхаар тооцож энэ журам хүчинд хөдлөр болж эхэлсэн байгаа. Жолоочийн бүртгэлийн оноо нь бол замын хөдөлгөөний тодорхой залтуудыг зөрчсөн тохиолдолд 1-5 оноо бол хасахаар ингэж одоо журам тусаж өгсөн байгаа. Тэгэхээр эрхээ хасуулсан жолоочийн эрх сэрх одоо сэргсэн тохиолдолд ер нь хэдэн оноо олгох юм бол өмнө байсан оноог нь өхөө эсвэл шууд 10 оноо автоматар өхөө сургалтын сууснаар тэр тухайн иргэн бол шууд 10 оноо сонсож аваад дараа нь хариулъя байна уу? Аа байна уу. Та холбогдсон байна. Хаанаас хэн холбогдож байна? Аа Дархан Улаангаас Батуулт гэж холбогдож байна. Та асуултаа асуугаарай. Аа би нэг онооны талаар асуух гэсэн. Одоо нөгөө торгуулийн арга хэмжээ оноо хасагдахаар нөгөө оноо нь одоо тодорхой бол одоо 1-2 жилийн дараа ч юм уу нөгөө төсөлтөө давхгүй бол
뭐 언어는 못다 닥터마다 세르기는 뭐 언어 어떤 다크 조스도 닥터고 다크 세르크고 대체가 닥터고 자 알았다 다니 알았다 조라치 언어는 오름쇼리 알았다 알았어 자 또 한 조라치 어떤 시도 조스리 언어 허름 가로네모 언어 조간 살다 하소다 нэг оноо асуултаа гэж бодоход а тухайн 6 сараас хойш замын хөдөлгөөний дүрм зөрчөөгүй а торгуулд одоо замын хөдөлгөөний дүрмс торгуулаагүй тохиолдолд одоо 2000 тухайн иргэний оноо бол нэг оноо бол одоо үндсэндээ 19 онд бол сэргийгдэж байгаа а тэгвэл одоо манай нөгөө нэг програм бол одоо нөгөө 15 оны програм байгуулсан програм одоо шинжилж явж байгаа энэ хүм иргэний оноо бол одоо замын хөдөлгөөний дүрм зөрчөөгүй тохиолдолд 19 оны 1 сарын 1-ээс 1 оноо нь бол нөхөгдөх байдлаар а ологдох одоо энэ програмын шинжилтэд болгодуулаад манайх ихний үйлдэлтэй багт энэ програмын шинжилтэд бол хийгээд энэ одоо ер нь хэрэгжээд эхлэх юм. Зөрчлийн онооны өөр ямар төрлийн урамшуул байгаа бол зөрчлийн онооны замын хөдөлгөөний дүрм зөрчөөгүй одоо би тань тухай түр хэлсэн нэг оноогоо жишээлбэл хасуулчаад тухайн хасуулсан онооноос хойш замын хөдөлгөөний дүрм зөрчөөгүй нөгөө замын хөдөлгөөний дүрм зөрчиж торгуулаагүй тохиолдол бол одоо урамшил маягаар одоо нөгөө хүн сэргэдэж байгаа. За одоо түүнээс хойш одоо торгуулж байсан бол одоо тэр нь л сэргэдэхгүй л гэсэн. Байна уу та холбогдсон байна? Оо байна л түрүүний асуусан хариулсан байна. Юу? Хоёр цаг тухайн зөрчил гаргаад асуудаад цагдаа нар ирлээ. За тэгээд нэг нь буруугүй нөгөө нь буруутай байна. Тэгээд хоёулангийн дуугаар торгоод байна гэж сонсдог. Энэ одоо ямар систем байна? Тэгдэг өстө мө буруугүй торгохгүй байж болох юм уу гэж асуусан. За саний сонсогчдын талаас нь тухайн зам төрөөс толгогдсон хоёр жолоочийн буруутай жолоочийн нь бол одоо 100 мянган төгрөг торгоод 5 оноог нь хасж байгаа. Тухайн манай альпагч бол одоо зөрчлийн оноо хасагдж байгаа торгож байгааг нь бол тухайн хоёр жолооч нь бол хилж байгаа. Буруутайг нь торгож байгаа, буруугүйг нь бол торохгүй байгаа. Энэ нэгэн тэлхэд. За баярлалаа. Өнөөдөр бид тээврийн хэрэгсэл жолоодох эрэх за зөрчлийн бүртгэлийн оноо тооцох журмын талаар бол ярилцлаа. Манай нэвтрүүлэгт цагдаагийн ерөнхий газрын бүртгэл хяналтын төвийн мэрэгжилтэн цогтаатар оролцлоо. Бүхэн чирээ эсрэг байлаач зүг зүйл сүгэл байдаг. Бүхэн чиний талд байлаач буруу зүйл буруул байдаг. Монголын радио Тэнхлэг хөтөлбөр.